За, сайн байцгаана уу? Далай хотоос Найлан мэндчилж байна. Шинэ жилийн болон төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг клубын нийт хамт олонд хүргэе. Бид 10 настай болсон байна. Энэ хугацаанд маш их зүйлийг хийж бүтээсэн клубынхаа нийт хамт олноор бахархаж байна. Бид мод тарьдаг клуб гэж ярьдаг байсан бол одоо бол бид ой мод тарьж бий болгодог клуб гэж ярьж болохоор том болцоосон байна. За, ингээд энэ өдрийг мартагдашгүй сайхан өнгөрүүлээрэй. Найл. За, сайн байцгаана уу? My Club-ийн үеийн гишүүдээ, бид хоёр ШУТИС-ийг хоёулаа төгссөн. А тэгээд My Club-ийн гишүүд байна. Одоо Эрдэнэ ном судлах гээд данс хоол газар ирсэн байна. Тэгээд та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан баярлацгаарай. За, шинэ ондоо тэгээд зөндөө олон мод хамтдаа бүгдээрээ тарьцгаая. Тийм. Сайхан баярлаарай. Өмнөх жилүүдийнхээ рекордыг эвдсэн маш их мод тариарай. За, аз жаргалтай. Сидней хот дахь My Club-чууд алдарт Опера Харусын урдаас та бүхэнтэйгээ мэндчилж байна. За, тэгээд энэхүү сайхан анд найз ахан дүүсийг маань үүсгэсэн 10 жилийн турш My Club-ыг илүү томруулж авч явсан Сэрдаран багштай болон үе үеийн клубчдаа шинэ оны мэнд хүргэе. Мөн 10 жилийн баярын мэнд хүргэе. За, бүгдээрэнд нь шинэ оны баярын мэнд хүргэе. Угтаж буй шинэ ондоо бүгдээрээ элгээрээ энх амгалан, төрлөөрөө төвшин амгалан, юу саасан есөн сайхан хүсэл нь сэтгэлчлэн бүтэх болтугай. Тэгээд мэдээж хувь хүн чинь өөрсдийнх нь бодож зорьсон зүйлүүд маш их байгаа. Тэр болгондоо миний найз сайхан бүгдээрээ ээлж дараалан сайхан хүрэх болтугай гэж хүсэн ерөөе. Та бүгдэд шинэ жилийн баярын мэнд хүргэе. 祝你們新年快乐。 Сайн байцгаана уу, My Club-ийн эрхэм гишүүдээ. Вашингтон хотоос мэндчилж байна. Дэлхийн нийтийн 2016 оны тэмцээнд порно төлөөлөн оролцоод бас My Club-аа төлөөлөн оролцож байгаадаа маш их баяртай байна. Тэгээд хамгийн анх 10 жилийн өмнө ТМ сурдаг байхад Сэрдаран багшийн түүхийн хичээл дээр орж исэн. Тэгэхээр нэгдүгээр курсээс санаж байна. Тэгэхээр яг Сэрдаран багш маань My Club-ын талаар анх одоо санаачлаад бид хамгийн анхны долоон гишүүнтэй, долоохон хүнтэй бас энэ гайхалтай одоо олон жилийн үйл ажиллагаагаа эхлэх суурь үндсийг нь тавьж ирсэн гэдэг бол бас миний хувьд тухайн үед тэр гайхалтай мөчийг хамтдаа өнгөрүүлэх хугацаа боломж олдсон гэдэгт бол үнэхээр их баярлж байдаг. Багшдаа бас маш их баярлалаа. Клубын гишүүд маань одоо уулзаж исэн уулзаагүй маш олон хүмүүс болсон, бас шинэ цус сэлбэж шинэ олон олон оюутан залуучууд маань бас нэгдсэн гэдэгт бас маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр та бүхэн шинэ жилийнхаа ойг шингээж байгаа, 10 жилийн ойг шингээж байгаа. Яг энэ хугацаанд бас хамтдаа байсан болоосаа гэж бас хүсэж байгаа ч хэлээсэн, биеэрээ биш ч хэлээсэн сэтгэл санаагаараа та бүхэнтэйгээ хамтдаа байгаа шүү. Тэгээд Y hola, yo soy Diana de Энэ манай Venezuela. манай найз Венесуэлийн охин байна. Тэгээд та бүхэндээ шинэ жилийн мэндийг хүргэе. 2016 онд та бүхэн эрч хүч, инээмсэглэл, аз жаргал, хайр энэрлээр дүүрэн байгаарай гэж хүсэн ерөөмөр байна. Тэгээд My Club-ийнхаа 10 жилдээ та бүхэн сайхан баярлаарай. Happy anniversary, my club! Happy University! University, happy anniversary. Happy University. No, it's happy anniversary. Ah, happy anniversary, everyone. I love you guys. I love you. Venezuela, Venezuela. Slovenia! I love you, everyone. I am Venezuela. За, бүгдээрээ өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан мэндэлцгээгээрэй. Баяртай. Сайн байцгаана уу, My Club гишүүдээ. Та бүхэндээ шинэ жилийн халуун баярын мэндийг хүргэе. За, би та бүхэнтэйгээ Америкийн Нэгдсэн Улсын St. Louis хотоос мэндчилж байна. За, ингээд клуб маань 10 дахь жилдээ ингээд үйл ажиллагаа явуулаад баяраа тэмдэглэж байгаад би бас маш их баяртай байна. За, тэгээд клубын маань загалмайлсан эцэг Сэрдаран багштай мөн Дармаа багшийн гэр бүлд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За, тэгээ Оюун маань мессенжерийн цаанаас дарамтлаад байсан ны дагуу бас мэнд хүргэе. 2012 оны нэгэн үеийн хөдөлмөрийн бааtruуд болох Оюу, Энхүлээ, Булгаа, Зулаа нартаа шинэ жилийн бас баярын мэндийг онцгойлон хүргэж байна. За, бас мөн Зулаадаа ээж болсон бүхэнд баяр хүргэе. За, тэгээ та бүхэн баяраа сайхан тэмдэглээрэй. Сайн байцгаана уу, My Club-ийн гишүүдээ. Би My Club-ийн гишүүн болж байна. Та бүхэндээ Слав цусаас мэндчилж байна. Та бүхэндээ ирж буй шинэ жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. Мөн энэ өдөр клубын маань 10 жилийн ойн баяр зохиож байгаа. Тэгээд мөн клубийнхаа 10 жилийн ойн баярын мэндийг та бүхэндээ хүргэе. Та бүхэн сайхан За сайн байцгаана уу, ингээ Mike Club-ийн хамт олон шинэ оны гал халуун баярын мэндийг хүргэе. Ингээд 10 жил болсон байна. Бид нар нөхөрлөсөн байна, хайрласан байна, дурласан байна. Тэгээд цэр дээр багштай хайртай шүү гэж хэлье. Ингээд та бүхэндээ хамгийн сайн бүхнийг дахин дахин хүсээд хүсье. Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Харбин хотоос My Club-ийнхандаа 10 жилийн ойн баярын гал халуун мэндийг хүргэе. Шинэ оны.